дээр өгүүлсэн ээжийнхээ эзэнд байхдаа өчнөөн газар моринд чирэгдсэн хэрн дутуу төрөөгүй, үхэж үрэгдээгүй дамдин ахыг хамгийн их боргосон хамгийн чирэг хүүхэд гэж аав ээж минь хөөрдөн ихэд хайрладагсан. Үнэхээр ч дамдин ах 70 хилийн гурлыг шүддээрээ зугаад гэр тойрч гайхуулдаг бяр тэнхээ ихтэй хүн байсан. Хожмоо бүр чөлөө түүхийн спортын мастер болсон түүхтэй билээ. Ус уухын тавилан гэдэг мунж онцгой хачин сонио. Моринд чирэгдсэн хөөрхий манай том хажаа 104 хүрч буйнаа эдэлж байгаад нэг л өдөр бурхны оронд их буянтны ёсоор заларч билээ. Сонсдог ном эм бүхэд байршлаа.